хүндэт үзэгч та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. За мөн утгагүй болох одоо тулгуур төрийн 2228 жил их Монгол улс байгуулагдсны 813 жил ардын өвсгөлийн 98 жилийн баярын мэндийг та бүхэндээ өргөн дэвшүүлье. Миний би Монгол улсаас Америкийн нэгдсэн улсын Сан Франциско хотод суугаа ерөнхий консулын албан тушаалыг одоо 3 жилийн хугацаанд хашиж бас буцах хугацаа болж байна. Ингээд бас 17, 18, 19 оны бас ерөнхий консулаар хийж баруун иргэний монголчуудтайгаа ямар арга хэмжээ, ямар ажлаар зохион байгуулсан талаараа бас товч тайлбар хүргэе гэж бодож байна. Тэгээ бас одоо миний ярьж байгаа зүйлүүдийн доогуур бас хийж байгаа ажилтаа маань холбоотой оролцож ирсэн мөн хоёр талын харилцаа, за мөн одоо консулын газар иргэдтэй харилцсан харилцаа, за иргэд төрийн бас байгууллага холбоодуудтай хамтарсан ажиллагааны талаар зураг хөргүүд нь бол бас бэлэн гарах бах. Тэгээ бас тодорхой хэмжээнийг яг ямар үр бүтээлтэй ажлууд хийвэ гэдэг талаас бас тайлангаа тавья гэж бодож байна. За ерөнхий консулаар 17 онд томилогдсоноос хойш бол Америк Монголын одоо хооронд дипломат харилцаа тогтоод 30 жилийн болсон. Энэ 30 жилийн ойг бол бид нэр бас хоёр улсын хооронд нийлээ өргөн дэлгэр тэмдэглэж мөн хоёр талын бас харилцааг бас хөгжүүлэх шийдэл дээр бол гадаад бодлого төр нэлээд тулж ажилласан. Ажилласны үр дүнд бол бид нар бол нэлээд томоохон ажлуудыг цаанаа гаргасан. Жишээлбэл одоо Улаанбаатар хотыг одоо дээнэр одоо Эгчдүүгийн хотоор олон жил болж байгаа. Хотын айд наргын айлчлалуудыг зохион байгуулсан. За мөн одоо баруун иргэний одоо монголчууд тэр дундаа Боройго Спрингс гэж одоо хот байдаг. Сандигэгийн энэ хоттой бол Ховд аймгийн Астагцсан баруун хязгаар Ховд аймгийг ус Эгчдүүгийн Sister City партнершипийн харилцаанд бол одоо өргөжүүлэн хөгжүүлэх айлчлалуудыг томоохон санамжчдыг зохион байгуулж хийсэн байгаа. За мөн одоо хоёр одоо улсын хооронд харилцаж байгаа эдийн засгийн хамтын ажиллагааны чиглэлээр бас за мэдээж одоо Монгол банкны удирдлагууд, за одоо барилга утгуулалтын яамнууд, одоо яамын одоо удирдлагууд, за мөн хоёр улсын хоорондох одоо яамдуудын хамтын ажиллагааг өргөжүүлж хөгжүүлэх чиглэлээр бол одоо Монгол Улсын ерөнхий консулын газар бол нэлээд тулж ажилласан байгаа. Тэгээ энэ ажилласны үр дүнд бол бид нэр бол нэлээд томоохон одоо хамтын ажиллагаанууд хийсэн. Жишээлбэл одоо Орбис гэдэг эмнэлэг, нисдэг эмнэлэг гэж байдаг. Тэр нисдэг эмнэлэг бол Монголд бол одоо дөрөвдөхөө одоо очсон байгаа. Тэр дөрөвдөхөө очиж бас нэлээд олон хүнд хагалгаа хийж тэгээ энэ бол нэлээд үр дүнтэй ажлууд болсон. За мөн одоо консулын үйл ажиллагааны чиглэлийн дагуу бас бид нэр нэлээд иргэдтэй тулж ажилласан байна. Энэ иргэдтэй тулж ажилласан ажлын үр дүн бол одоо жилдэл яг ойролцоогоор нэг бид нар бол цахим шуудангаар бол 2000 орчим хүнд бол хариулт өгдөг. За мэдээж жилд ойролцоогоор нэг 8000-аас 100000 хүнд бол баруун иргэний монголчууд бид нэр арга зүйн зөвлөгөө, биечлэн уулзах ажлуудыг зохион байгуулдаг. Энэ нь тэгэхээр одоо ойролцоогоор нэг 3 жилийн хугацаанд нэг 10 гаруй мянган монголчуудыг бид нэр бол консулын үйлчлэгээ одоо утас болон хамтын ажиллагаа бүх төвшөнд одоо хамтарч ажиллах энэ нөхцөл бүрдсэн байна. За мөн намайг ерөнхий консулаар одоо тохон томилогдсон цаг хугацаанаас ахгуулаад баруун иргийнхаа монголчууд олноор төвлөрч амьдарч байгаа суурин одоо иргэн болсон амьдарч байгаа хүмүүсүүдтэй бас нэлээд биечилж уулзаж олон одоо холбоодуудтай хамтарч ажилласан. За манай бие харгийн монголчуудын холбоо, Илегийн монголчуудын холбоо, Сиатлын монголчуудын холбоо, Ютагийн монголчуудын холбоо, Денверийн монголчуудын холбоо гэдэг одоо нэрлээд өгөх олон монголчууд төвлөрсөн олон газрууд дээр бид нар бол холбоодуудын удирдлагууд болон холбооны зохион байгуулж байгаа бүх үйл ажиллагаан дээр бол ерөнхий консул миний бие бол одоо гардан би одоо биечилж оролцож исэн. Энэ оролцох цаг хугацаанд бол бид нар бол иргэдийн тулгамдж байгаа асуудал, консулын Монгол Улсын засгийн газраас хүргэж байгаа одоо үйлчлэгээнүүдийн талаар чанар аюулгүй, чанар одоо сайжруулах тал дээр бид нэлээд санал солилцож консулын үйлчлэгээнүүдийг үзүүлсэн байнамаа. За мөн одоо бид нар бол хоёр талын айлчлалуудыг бол нэлээд томоохон хэмжээнд зохион байгуулсан. Жишээлбэл одоо Монгол Улсын гадаад харилцааны сайд, Улсын их хурлын гишүүн гадаад харилцааны сайд Цогтбаатар сайдын айлчлал бол 2018 онд хүрэлцэн ирсэн. Энэ айлчлалын хүрээнд бол бид нар бол Монгол Улсын засгийн газартаа мөн одоо мэдээлэл харилцаа холбооны зохицуулах хороотой гадаад яам гурвалсан хамтын ажиллагаа Facebook-ийн түвшинд бид нэр гаргасан. Facebook-ийн хамтын ажиллагааг бид нэр бол нэлээд өргөжүүлж хөгжүүлэх чиглэлээр бол нэлээд голох байр суурь гаргаж ажиллаад тэр нь бол нэлээд үр дүнтэй болсон байгаа. Мэдээж одоо цахим аюулгүй байдал одоо бидний одоо өнөөдрийн хэрэгжиж байгаа интернет урсгал энэ мэдээллийг одоо бид нэр сайжруулах, энэтэй хамтарч ажиллах нөхцөлийг бид нар бүрдүүлэх чиглэлээр бол энэ консулын газрын хамт олон гадаад яам бас бид нар бичлэн ажилласан юм аа. За мөн одоо бид нар хамтын ажиллагаа дахиад урдаад ингээ хэлэх юм бол бас нэлээд томоохон ажлуудын үр дүн бол одоо бас гарч ирж байгаа. Жишээлбэл одоо Америкийн нэгдсэн улсын
энэ баруун иргэд одоо бас анх нэгдсэн үндэсний байгууллагын төв одоо анхны хурал болж исэн дөрмийн хороог анх баталж исэн энэ Фермонт гэж том зочд буудалд бол Монгол улсын тугийг байршуулах одоо бид нэр баяртай үйл явдал болсон. Энийг одоо бид нар ерөнхий консулын газрын хамт олон бид нэр санаачилж ер нь 1944 онд манайх бол нүүбэд эссээгүй байхад энэ тугийг бол одоо Фермонт гэдэг одоо нүүбийн анхны дүрэн баталж исэн байран дээр бид нэр бол үрд манай Монгол улсын тугийг намруулахаар бид нэр бол харилцан тохирлж энийг бол үрд мандуулахаар тохиролцож бид нэр энийг мандуулсан байгаа. Энэ бол бас манай хоёр улсын хооронд биднийг бас монголчуудын үйл ажиллагааг дэмжиж байгаа энэ баруун иргэний тэр дундаа Калифорни мужийн амбан зархич болон Самруцкой хотын удирдлагуудын бас хүчил зүтгэл бас энд их оролцсон байгаа. За мөн одоо айлчдын бас хоёр талын хамтын ажиллагааны хүрээнд бид нар бол үндсэн хуулийн цэцгийн удирдлагууд хамт олон за тэгэл яамдуудын удирдлагууд за агентлаг газрын дарга нарын удирдлагуудыг бид нар бол хоёр талын хамтын ажиллагааг бол бүх талд нь хөгжүүлэх чиглэлээр бол голлох байр сууриа гартаж ажилласан. Энэ ажилласны үр дүнд бол хоёр талын ажлууд бол нэлээд урагштай явж байгаа гэж дүгнэж байгаа. За би бол одоо дахиад нэг тайлан одоо та нартай хэлэхэд за мэдээж одоо холбоодуудаас болж байгаа одоо тэмдэглэлт Монгол улсынхаа баяр ёслолын бүх үйл ажиллагааг бол амжилттай хийсэн. Амжилттай хийхдээ бол бид нар бол консулын газраас бол бүх талын дэмжлэг үзүүлж хамтарч ажилласан гэж бодож байгаа. За бидний одоо ерөнхий консулын хугацаанд бас нэлээд голлох байр суурьтай иргэдийн бас бухимдаж одоо бас нэлээд одоо санал шаардлага гардаг том ажил бол мэдээж бол Америк нэгдсэн улсад одоо хүрэлцэн ирж ажил амьдралаа холбож байгаа энэ 30 жилийн хугацаанд бол их хэлээрээ бол жолооны дүрмийн шалгалтыг бол өгөх боломжгүй байсан. Энийг бол одоо 2 жил 3 жилийн хугацаанд бол нэлээд голлох хөөцөлдөж одоо эндхийн ДМБ-ийн удирдлагуудтай бид нэр уулзалтаж хамтын ажиллагааны санал төвчний хүрээнд Монгол орчуулагчтайгаар бид нар бол одоо монгол их хэлээрээ бид нар бол бас жолооны дүрмийн шалгалтыг өгөх нөхцөл бүрдсэн. Одоо эхнээсээ бол зөвхөн одоо 2019 оны байдлаар 100-аад хүн бол одоо зөвхөн их хэлээрээ орчуулагч авч орж одоо их хэлээрээ дүрмийн шалгалтанд тэнцсэн одоо явдал болж байгаа. Энэ бол цаашдаа өргөжлөх байх. Энэ бол бас бидний одоо 30 жилийн хугацаанд хийж байгаа бас хоёр талын харилцааны бас үр дүн гэж хэлж болно. За мэдээж бол одоо бид нэр зөвхөн монгол хэлээрээ энэ Калифорни driver license-ийг бид нэр бол одоо их хэлээрээ орчуулах дараагийн шатны ажиллагааг бид нэр бас одоо уламжлал болгоод хийхийн төлөө бас бид нэр санаачлал гаргаад эдний холбогдох удирдлагуудтай хийгээд явж байгаа. Тийм учраас бол бидний одоо хийж байгаа ажлын үр дүн бол бас өөрөө намайг энэ 3 жилийн хугацаанд байх үр дүнд бол нэлээд их тийм олон санаачлагуудын ажлууд гарсан юм аа. За мэдээж одоо консулын зүгээс одоо үйл ажиллагаанд бол холбогдож нэлээд одоо томоохон ажлуудын бас нэг үр дүн бол бид нар холбоо харилцаагаа бол нэлээд сайжруулах тал дээр бол хоёр талын одоо зөвлөлтөх уулзтууд бол амжилттай оролцож байгаа. 2019 оны 4 сарын 26-нд бид нэр Вашингтон хотноо Монгол улсын элчин сайдын яамтай хамтарч Америк Монголын одоо дипломат харилцаа тогтсны одоо бас ээлжид бид нэр 13 дахь одоо хурал 13 дахь төрийн департаменттай одоо холбогдсон Америк нэгдсэн улсын төрийн департамент хоорондын 13 дугаар одоо хурлыг зохион байгуулсан. Одоо зөвлөлтөх уулзалтыг зохион байгуулсан. Энэ уулзалтын үр дүнд бол бас хоёр талын одоо консулын зүгээс болон элчин сайдын яамны зүгээс тулгамдж байгаа Монгол иргэдэд одоо бас бишгүй тохиолдож байгаа ажлуудын талаар бид хоёр талын санаачлал гаргаж энэ биелээ олох тал дээр бид санаачлал гаргаж ажиллаж байгаа. Америк нэгдсэн улсын тэр дундаа баруун иргэний монголчууд бас их онцлогтой болсон байна. Ягаад гэвэл баруун иргэний монголчууд нэг 17 муж тэр дундаа нэг 20 орчим мянган монголчууд бол аж төрж амьдарч байгаа. Тэгээ энэ монголчууд маань бас сүүлийн 20 жил 30 жил одоо энд аж төрж амьдарч байгаа хүмүүс байгаа учраас би бол одоо ерөнхий консулын бас миний тэргүүлэх бас гол зорилго бол энд одоо хэдэн аж ахуй нэгж Монгол улсын одоо иргэн аж ахуй нэгж үйл ажиллагаа явуулж байгаа. Тэр дундаа энэ бизнесийг одоо энэ Америк нэгдсэн улсад эрхэлж байгаа монголчуудыг бас урамшуулах тэр дунд хүмүүсийн үйл ажиллагааг одоо дэмжих зорилготой бол бас оны шилдэгүүдийг бол жил болгон бас шалгаруулдаг тийм уламжлал тогтсон. Жишээлбэл одоо баруун иргэний монголчуудын одоо оны шилдэг шалгаруулах одоо оны шилдэг аж ахуй нэгжүүдийг шалгаруулах, оны шилдэг хүнийг шалгаруулах гэдээ бас нэлээд олон одоо Монгол улсын засгийн газраас одоо өгж болох тэр шагнал урамшууллуудыг бас баруун иргэдээ бас нэвтрүүлсэн байгаа. Яагаад гэвэл энд бас газрын бас ирсэн мэдээж монголчууд байгаа. Гэхдээ энэ монголчуудын маань одоо хийж байгаа одоо бид нэр үр дүнд Монгол улсын засгийн газраас бас тодорхой хэмжээний бас урам өгсөн.
Тиймэрхүү үйл явдлыг бол бас удаадараа хийсэн. Мэдээж одоо иргэдийг хүлээж авах, ахмадуудаа хүлээж авахаас хүсвэл тодорхой хэмжээний бид нэр бол нийгмийн одоо хариуцлага хүлээдэг төрийн бас байгууллагуудын үйл ажиллагааг дэмжиж оролцож байгаа боловч яг өнөөдөр баялаг үтээж байгаа Монгол улсын иргэдэд бид нэр бас урамшуулах, тэр дундаа урам хайрлах одоо бид нэр энд татврыг хөнгөлж чаддгүй махэд тэр хүмүүстэй бид нэр бас дараагийн хийх гэж байгаа үйл ажиллагаанд нь бас нэг сэтгэлийн тэнхээ өгөх үүднээс бол ерхий консулын газрын бас тэргүүлэх чиглэлд бол багтсан. Тийм учраас бол нийт одоо баруун иргэн аж ахуй нэгж эрхэлж байгаа нэг 560 орчим аж ахуй нэгж бизнес эрхлэгч байдаг юм байна лээ. Энэ байгаа бизнес эрхлэгчид маань өшөө олон болоосоо мөн одоо Монгол улстай бас хөрөнгө оруулалт хийж Монгол улсынхаа нийгмийн эдийн засгт бас хувь нэмрээ оруулаасаа гэж одоо ерхий консул миний зүгээс бас хүсэж байна. Мороцко хотын удирдлагууд тэр дундаа хотын дарга хотын мэртэй бид нар бол уламжил болсон сайхан арга хэмжээнүүдийг зохион байгуулдаг болсон. Монгол улсын тугийг одоо 7 сарын 10 буюу Монгол улсын наадмын нээлтийн өдөр бол бид нар бол Монгол улсынхаа тугийг Америкийн нэгдсэн улсын Самроцко хотын одоо тугийг мандуул Самроцко хот дээр бид нар бол тугаа мандуулдаг болсон байгаа. Энэ одоо арга хэмжээ бол уламжил болгон цаашдаа зохион байгуулагдана. Энэ жилийн туг бас Монгол улсын тугийг 7 сарын одоо 10-ны өдөр зохион байгуулахар төлөвлөж байгаа. За мөн одоо дурдаад байвал ер нь бол консулын газрын мууж тойргууд дээр бол нэлээд олон ажлууд байгаа. Энэ ажлуудыг бол бид нар бол дараа дараагийн хийх ажлууд дээр бас нэлээд голлох байр суурьтай явуулна гэсэн бодолтой байгаа. За мэдээж одоо би яг энэ хийж байгаа ажлууд бол голлох зөвхөн яг төрийн хоёр талын харилцаа чиглэлийн ажлуудыг би та нарт тайлан болгох шилжиж байна. Мэдээж бол одоо оролцсон, за монголчуудтайгаа хамтарсан бид нартай одоо бидний үйл ажиллагааг дэмжиж одоо оролцож исэн бүх хүмүүсүүдийг одоо олон арга хэмжээг нэрлээд байвал одоо маш олон ажил байна. Энэ консулын ажлыг хийх гүн тусалцаа үзүүлж ажиллаж исэн иргэд болон заад ихтгэл хүлээлгэсэн Монгол Улсын засгийн газар болон гадаад яамны хамтран дэмжиж ажиллаж исэн бүх хүмүүстээ бол гүн талархал илэрхийлье. Тэгээ цаашдын хийж байгаа ажилдаа бас илүү чадамжааруулж консулын газар маань иргэдтэйгээ үйлчилсэн иргэн төвтэй тийм консулын газар байна гэж найдаж байна. Тийм учраас бол нийт одоо монголчуудаа бас одоо энэ сайхан баярын мэнд хүргэе. Наадам гэдэг бол Монгол улсын төр төсний хамгийн сайхан баяр. Энэ баяраараа бас бүгдээрээ элбэг аз жаргалтай сайн сайхан байхыг хүсэн өрөөе. Мөн баруун иргэн монголчууд намайг дэмждэг хамт олондоо та бүхэндээ өгөн талархал илэрхийлье. Баярлалаа.